Сайн уу? За, танайх Египет рүү аялуулдаг уу? Тийм ээ. За, аль аль хотоор аялуулж байна? Каир, Хургада, Ванжур, Али Шейх. Аа, Али Шейх болж байна, болж байна. За, та тэгээд аялах уу? Үгүй, би угийн сүлжээ бөглөсөн юм уу? За, таны шүдэнд нэг жижигхэн цоорхой байна. Одоохон бөглөөтгий гэд өрөмдөг машинаа асаан амыг нь ангайлгалаа. Гэнэт өвчтөн эмчийн төмсгийг хатгаад ав. Үгүй та чи яаж байгаа юм бэ? Өвтгөдөг юм бол би ч гэсэн чамайг өвтгөнө шүү. Ээжээ, бурхан тийм хүнд юм уу? Юу гэсэн үг вэ? Ээж нь яаж мэдэх юм бэ? Та чи өөрөө шөнө бурхан минь чи ямар хүнд юм бэ гэлээсэн шүү дээ.